За тоглолтын төлөө багт хуцааж эхэлж. Тоглолтоо эхлүүлээ. Зайгүй шийдэх монголчуудын сансан бүхний тэмцээний зайгүй тоглолт хийхэд бэлэн боллоо багт амжилт хүсье. Тоглолтын талбайн сууж байгаа бүх хүмүүс дээшээ суудлаа болоод тоглолтын талбайн суух хүмүүс бүгд дээшээ суудлаа зассан суудлаа болоод амжилттай тоглож багтаа хоёр оноо. Thank you.
schön. Bitte. Dann Porsche war das letzte für Tina. Hallo. Vorsitzender, bitte. Catch me, boy.
За, чөлөө шил нэг шил хөөсгөн. За, шил хэмжтэй болж багтааныг оонарч байна. Шагнал хагдуулах ажиллагаа эрэгтэйчүүдийн алтан медалийн төлөв тоглолтын дараа энэ залдаа явуулдаг шүү. Энэ залдаа явуулдаг юм байна. Тамирчид, тоо тамирчид хувц өмсгөлөө бэлдээд чиглэл байж байгаа юм байна. Thank you.
Ашны дотор ч байгаатай хоёр наавдаа. Сэтгэлгүй багууд халаатай аа цаад хийж өгөө. Халаатай цаг багт шүү тоглолцоо юу. Thank you.
залуучуудын алтан медалийн төлөө тоглолт Шведиг ЭМЖ ЭЛЭ Германийн буйны сэтгэлгүй бие заалтанд тоглосон байна. Эмэгтэй ийм жилье онон байвал ашиглаач. Олон ихтэй. Онор за 21 аруна. Олсын аруна. Thank you.
하면 어쩜 들어갈 수 있거든 우스마가. 마스크